Атранра! Атранра! Йоо, салгар сайхнаа. Гараад ирээ. Чи өөрөө ороод ирээ. Юу зэрлээд байгаа юм бэ? Замын харуун. Залцаараа бүр эрүүжилчихлээ. Аа, би чам богт ажиллаж байгаа юм болов уу гэж бодохгүй юу? За ямар баяа л хөөхтэй байгаа штэ. Хаанаас бохолтой. Яа, чиний өсөд гоё юм аа. 5 жил даргууллаа штэ. Ямар гоё гялалцд юм бэ? Өөхөн тас төрөгцөн юм аа. Гим жоохон гарахаар зарцаад байгаа юм аа. Бариад үзье. Найдаа намшин болгосон. Ядаргаатай. Хөөш. Яагаад хүмүүс чамайг алцгар анар гэдэг дээ? Би нөгөө алцгарын 11 хийхдээ сайн байхгүй юу? Ой, зээ. Чамаа яагаад тэгвэл салгар сайхнаа гэдэг дээ? Амар салтгар үжигэлдэг байхгүй юу да? Юу, ядаргаатай. Бүжиглэж байгаа замын араа залгичлаа штэ. Йоо, ядаргаатай. Надаас бог авах юм уу? Бага мó? Бага, аав Оросоос ирэхдээ бог авчирсан юм аа. Өчтөр би залхиисаа ган гараг байгаа. Оо, лайда. Йоо, ядаргаатай. За одоо би жоохон залхил та. Хоёлаа бохоо өнгөнд оруулах уу? Тэгэл да. Чамд харандаа гоё. Бага шүү. Моо, лайт. Ядаргаатай астай. Лайт аа? За за би бохоо далтилаа. Дахиад жоо залчих л та. Чи хагас бүтэн санд аав ээжийг байхгүй манай дээрээ залж заа юу? Хачихгүй байгаа. Юу гэж чадчихийдгийг? Манай байрны балаа балдаа ах бүр бохоо хадгалж байгаа хүүхдүүдтэй өвлөөж өгөх юм гэсэн. Хоёлаа дизайн бохоо хүүхдүүдтэй өвлөж илдэвэл гоё тий. Тэти тэтгэвтэй хүн ичээгээд ах юм. Тэгэл хүүхдүүдтэй аав ээж хоёрын зажилж өссөн бох шүү. Хадгалж яваарай гэлээ. Цаашаа чамайг ойртохоор шээс хүрээд байгаа юм шиг сонирн болоод байна. Хоёлаа бүр 6 хүүхдтэй болно гэж боддоо. Чи алдарт хин нэгдүгээр удаа аваа нэ. Тэгвэл би одонгийнхаа мөнгөөр гэртээ пиавер төмпөн авна. Чи миний энэ үсээ гой пиавер төмпөнтэй угаагаал. Өдөржингөө аваарай. Угаагаа. Гэрт тийм үүдэн байгаа мах та. Энэ ойрд зулаа хэсгээр дараад ах юм. Хараа. Чи ерөөсөө энэ моримана гэргэл. Аа, тэр нь юу юм? Энэ Моримана гээд Солонгос улсын арьсны нийгэмлэг үс шилжүүлэн сургалтын эмч нарын клиникийн судалгаанд суйрлан бүтээгдсэн үсний уналтын эсрэг хуухыг эрүүлжүүлэх багт бүтээгдэхүүн маань Монголд ороод ирчихсэн байна. Жишээ нь анхдагч үс ургуулагч буюу Анагийн Original шампунь нь үс ургалтын үеийг уртсгадгаас гадна эрэгтэйчүүдийн дааврын шалтгаан төс уналтыг зогсоох ич хэдтэй. Oily Scalp шампунь маань үсний таслагжилтыг арилгаж хуухны тэнцвэрт байдлыг хадгалахаас гадна үсний уналтыг зогсооно. Харин Grow Tonic-тэй нь бол бүр ярих юм байхгүй. Үс ургуулагч тоник нь дотроо бүр үүдэл эс, PDRN 20 төрлийн амин хүчил, 11 төрлийн пептид агуулсан гэдэл бод. Энэ найрлагууд чинь л одоо үсний уналтыг багасгаж, өвчид буй үсний ууц цэрэг сэргээж, үсийг өтгөн сайхан болгож, ургалтыг идэвхжүүлдэг орц найрлагууд шүү дээ. Мөн үсний уудан цэрэг чангалж, хуухны эрүүл байдлыг хангаж хадгална. Дээрээс нь химийн болон эмийн орц найрлагагүй. Клиникийн судалгаагаар батлагдсан ийм л гайхалтай бүтээгдэхүүн байна шүү дээ. Энэхүү тоник маань эрэгтэй, эмэгтэй хүмүүс зориулан тус тусдаа хийгдснээрээ давуу талтай. Нэрээ шинэ жилийг тохиолдуулаад үс уналтын эсрэг эмчилгээний төгс бүтээгдэхүүн маань 30%-аар хямдрал зарлчихсан байгаа юм лээ. Лааж байгаас тэ хайраа. Лааж штэ хараа. Мэдгүй медиа эйженси маань контент болон reel бичлэгэндээ Энэ оныг дуустал 30% супер сейл зарлалаа. таны захиалсан контент манай YouTube суваг, Facebook page, TikTok болон Instagram дээр байрших ба story хүртэл хийгдэнэ. Бидэнтэй холбогдохыг хүсвэл манай пэйж рүү чат бичээрэй.